Хэрвээ чиний үзэж байгаа 16-аас 22 насны залуу бол магадгүй энэ видео чиний дараагийн 5 жилийн чинь шийдэж магадгүй. Яг гэхээр 5 жилийн дараа 2030 он гэхэд бүх юмс нэлээд өөр болсон байна. AI, цахим төлбөр тооцооны хэрэгслүүд, бидний интернетийг харах үнцэг, social media бүх юм өөр болсон байна. Гэртээ робот үйлчлэгчтэй, автомат машинууд, хүн гар утснаас шууд хүссэн газараас интернет ордог болох ч юм уу. Маш олон зүйлс өөр болно. Тэгэхээр энэ 5 жилд чамайг юу бэлдэх ёстой вэ гэдэг чинь би жаахан маш чухалчилж хэлж өгье. Би чинь юу бодож байгааг чи мэдэж байна. Чи яаралтай аав ээжээсээ мөнгө авахгүйгээр бие дагаад мөнгө олдог болоод бизнес хийгээд тэгээд гоё мөнгөтэй те Rolex зүгээд гоё машин шивнаад найзуудтайгаа мөнгөтэй гэдгээр өнгөрөөд Instagram дээр гоё лайфстайл харуулад гоё алмаар байгаа. Гэхдээ бро наа чинь бол богны хар. Чи айгүй жижигнэр хараад байгаа байхгүй. Зүгээр л 2-3 жилээр ч юм уу те 6 сараар ч юм хараад байгаа. Билж штэ те хамгийн багадаа 5 жилээр хараа гэж. 5 жилээр харах юм бол би чамд юу чухал вэ гэдэг дээр чинь 3 зөвлөгөөл өгье. Номер 1-т англи хэл. Бити мөнгө бод. Угаасаа аав ээж чинь ямар нэгэн байдлаар чамайг үсэхгүй заяа. Ямар нэгэн байдлаар орох хоронтой байлгаж байна. Энд нь талархаа чиний гол номер 1 анхаарах ёстой зүйл чинь аавжээс тусдаа гарах биш мөнгө олох биш одоохондоо. Англи хэл дээр л анхаар. Яг тэгэхээр англи хэл гэдэг бол дэлхийн бизнесийн хэл байхгүй. Дэлхийд бизнес хийх юм бол зөвхөн англи хэлээр л хоорондоо хийдэг. Тэгээд эн чинь дэлхийн хэл. Тэгэхээр чи англи хэлгүй байх юм бол чи үргэлж чи ямар нэгэн мэдээллийг орчуулсан хүнээс дамжуулж мэдээлэл авахаас биш яг чи гол их сурвалжуудаас нь мэдээлэл авч чадахгүй. Чи шууд гол их сурвалж дээр нь очиод ярилцаж чадахгүй, суралцаж чадахгүй, нөхөрлөж чадахгүй, найзалж чадахгүй. Тэгээд мэдээллийн хурд гэдэг зүйл дээр чинь мөнгө явж байгаа шүү дээ. Мэдээлэлгүй хоёр хүний хооронд л мөнгө дамжиж байгаа байхгүй. Тэгэхээр чи үргэлж мэдээлэлгүй талд нь байна гэсэн. Тэгэхээр чи яаралтай англи хэл сурах хэрэгтэй. Хүмүүс ярьдаг шүү дээ, төв ингээ зүгээр гадаад ярьж байгаа зүйлийг монгол руу орчуулаад заагаал гэдэг гэж. Хэрвээ тиймээс бол би чамд хизээч англи хэл сур гэж хэлэхгүй байхгүй. Би чамд номер 1 хэлмээр байгаа зүйл бол ерөөсөө л англи хэлийг номер 1 болгож сур. Гэхдээ монголоо алдтлаа биш. Явж угаасаа чи монгол хүн. Чи бүр яаж ч үгүйсэх боломж байхгүй. Чиний царай ч монгол, зан төлөв ч монгол, удам угсаа ч монгол, чиний лайфстайл ч монгол, угаасаа бүх юм ч монгол. Явж чи угаасаа хөдөө хээр гараад чи морь унаал угаасаа ойлгоно. Тийм учраас монголоо алдахгүй дэвшин англи хэлийг зүгээр стратегтэйгээр зүгээр гадныхнаас юм суралцаж авах зорилготойгоор тэдэртэй нийт төвшин тоглохын тулд ашиглах гэж сур. Тэгэл болоо. Тэр номер 1 зүйл чинь англи хэл. Хоёрт чиний одоогийн харж байгаа AI бол ер нь бол эхлээчгүй. AI дараагийн 5 жилд улам бүр хүч авах. Бүр үнэхээр ойлгохгүй байдлаа төвшин амар төвшөнд очино. Одоохондоо ингээ Монголын хэмжээнд зүгээр ингээ AI-аар нэг зураг generate хийгээд зүгээр нэг ChatGPT руу орсны үнэ удлаа юм уу гэж асуугаад ийм хүү төвшөнд ашиглаад байгаа шүү дээ. Ерөөсөө биш. Чиний ажил чинь тэр чивтэй автоматж явах. Чиний бүх хийдэг контенттэй social media дээр харж байгаа бүх зүйл чинь AI болж өрнө гэсэн. Тэгэхээр чи social media дээр хандлт авъя гэж бодож байгаа бол чи AI-тай ажил зурхаас өөр арга байхгүй. Тэгээд тэр процессыг чинь өөрөө ингээ prompt бичиж суугаад байхгүй. Энийг бас дахиад автоматжуулах процесс. Ерөөс бүх юм дээр AI ашиглагдана. Тийм учраас AI маш сайн судал. Судал гэдэг нь шүү дээ, чи ингээд бүр гүнзгий ороо код бичмэж гэсэн үг биш шүү. Зүгээр л яг дэлхий дээр, дэвэн дэлхий дээр яг одоо ашиглаж байгаа AI-нуудыг зүгээр мастерлж. Зүгээр ашиглаж сурчих. Бүх юм дээр. Copywriting хийхэд энэ, website хийхэд энэ, зураг хийхэд энэ, видео хийхэд энэ. Видео ихтер энийг хооронд нь хойлуулъя юм. Ингэж тавьчих юм бол энд мөнгө байна. Ингэж хандлт авч болох юм байна. Ерөөсөө эдрийг ашиглах. Тэрээс бүтээх дээр. За яг магадгүй нэг 100% энийг үзэж байгаа хүмүүс 1%. Очиж бүтээх тэр багт нь орж болох л байна. Шууд ашиглаа сурчих юм бол шууд гол зүйл рүү орох боломжууд байгаа. Тэр бүх багаж хэрэгсэл халбах сэрэг бүгд өөрийнхөө зорилгодоо ашиглаж болно гэсэн үг байна. Тэр хоёр дахь миний хэлэх зүйл бол AI. Гурав дахь миний чухалчилж хэлэх зүйл юу вэ гэхээр за үлэг болсон юм шиг сонсогдож магадгүй шүү. Би зүгээр XXX гэлчээ. Хэ. Хой хүний хөгжил. Юу гэхээр өөрийгөө тултал нь хөгжүүл. Чи үеийнхнаасаа тасрах чиний ганцхан гаргалгаач ерөөсөө өөрийгөө хөгжүүлэх байхгүй. Зүгээр тэр хүмүүстэйгээ ойлголцохоо байтлаа заа. Юм ярихаар бүр ингээд шал өөр хоёр гаригийн хүмүүс хоорондоо юм ярьж байгаа юм шиг болтлоо чи бүр өөрийгөө хөгжүүлэх. Чи бүр гүнзгий мэрмэр, чи дараагийн мэрмэр гэдэг. Нөгөө чи яг ховж хошин шоог нэг инээдтэй мэр суугаад байдаг. Тэр ингээд чи бүр цухалдах тийм төвшөнд очтлоо өөрийгөө хөгжүүл. Чиний боддог, сэтгэдэг бүх юм чинь зоригтой. Хэмжигдэхүүнтэй, хугацаатай, төлөвлөгөөтэй чи бүр яг тийм түвшнэр очтлоо өөрийгөө хөгжүүл. Тэгэхээр чи цаг хугацааны үнцнийг ойлгоно, хүний амьдралын үнцнийг ойлгоно. Чи хөгжүүлэх гэсэн маш их юм ойлгоно. Чи Монгол гэдэг энэ өв соёл, түүх эдгэр чинь ямар чамд чухал вэ гэдгийг ойлгоно. Чи угийн бичгээ гаргахаас эхлээд те чи бизнес хамтрагч нараа гүрхгүй, мөрөхгүй байх чи ямар чухал вэ? Чи үүний ихтгэл даад сурна гэдэг ямар чухал вэ? Чи маш их юм ойлгоно. За би энийг яагаад чухалчилж байгаа гэхээр чи хувийн хөгжил дээр анхаарахгүйгээр, чи өөрөө мөнгө олохгүйгээр, бизнес хийхгүйгээр, чи өөрөө тодорхой төвшөнд гарч ирээгүй жээж, чи өв соёл, түүх мөх гэж цээжэд илтгэх юм бол ер нь амар эвгүй харагд. Амар их лагийн дишиг юм ярих гэдэг, улс төр ярих гэдэг юм хөтөж өөрөө ч амьдралаа авч явж чадахгүй амар эвгүй харагд. Тэгэхээр хувийн хөгжил гэдэг зүйл чинь өөрөө яг аяг шиг бялхаж дүүрч ээж дараа нь чинь ч угаасаа бизнес руу ордог. Өөрийгөө тодорхой хэмжээнд хөгжүүлсэн хүн чинь хүмүүсийг удирдах цалинжуулж авч явна шүү дээ. Ерөөсөө чиний анхаарах юм бол хувийн хөгжил энэ чинь аягнаас дүүрээд халигаад ирэх үед чи бусдыг манлайлах боломжтой болоод ирэх үед чи багаад хэлж яана гэсэн үг хүмүүсээр. Тэгээ багч нь томрлоо, хүмүүс чинь томрлоо, нугалдаг ажлууд чинь томрлоо, бүтээмж чинь бүгдээрээ сайжрлаа. Дараагийнх руугаа ингэж явах хэрэгтэй.
Тэгэхээр хувийн хөгжлгүйгээр чи юу ч босгож чадахгүй. Би бүр топ бизнесмэнүүд маш боломжтой хүнтэй хамтрахтаа хувийн хөгжлөн жоохон тийм юм байна гэд хамтрахгүй шийдвэр гаргаж байгаа зөндөө харж байна. Тэр хүний зүгээр бие авч явж байгаа байдал хэлсэндээ хүрдэхүү, ярьж байгаа зүйлийн цар хүрээнээс хамаарал хэрэг одоо мөнгөтэй байна уу, дагагчтай байна уу, нөлөө бүх юм одоо энэ олонний танил байна хамаагүй шүү. Ерөөс тэр хүний ярьж байгаа минь хараад тэр сэдвийг нь хараад биш байна. Жижигхэн байна. Гэ болчдөг. Тиймэрхүү юм маш их байна. Тэгэхээр 3 дахь зүйл чинь бол хувийн хөгжил. Тэгэхээр энэ 3 зүйл дээр би анхаар гэж хэлэх гээд байна. Тэгэхээр би энэ дунд нэг юм анзаарав. Ерөөсөө мөнгө ярихгүй гоо сая. Яг хөө мэдээж саяны 3 зүйлийг чи хөгжүүлсэн байх бол мөнгө олдно. Ирээдүйн мэдээж сайхан амьдрахад хэрэгтэй зүйл тэр. Гэтэ би номер 1 зүйл мөнгө гэж ярихгүй гоо. Номер 1 зүйл чи мөнгөн дээр төвлөрөөд гүүхэл юм бол bro хөлөө чи бэртэн. Чи дахиж хизээч сэхэл авахааргүйгээр шархтана. Чи шал буруу зам руу гараа авч. Тэгэд яг чи ингээ зөвхөн мөнгө хөгөө явж явах уу чи яг мөнгө хөөж байгаа нь хэдэн бүтггүй гаруудаа нийлчин. Тэгээ та хэд ингээ яваалаа. Тэгээ яг эцэст нь жилийнхээ эцсийн тайлангаа гаргаа харахаар ерөөсөө олсон мөнгө ч байхгүй. Нэг амар амьдралд нөхөж хөгжсөн ч юм байхгүй. Амьдралд нь кайфтай юм байхгүй. Яг ингээ чи ширээн дээр гарч та асуудал шийдэд байгаа ч юм байхгүй. Яг нэг юм түр нэг мөнгөний тойруулах шиг гэсэн нэмэр орчдөг. Тэгэхээр бити өөрийгөө хөгжүүл, AI-ыг зорилготой ашигла. Тэгээд англи хэлтэй болоод бүх их сурвалжууд руу шууд орох боломжтой бол. Тэгэхээр миний хэлэх зүйл энэ л байна да. Чи ерөөсөө яарад ах хэрэг байхгүй. Одоо энийг үз чи 16 төгтөө шүү дээ. Bro, би 33 таа гэдэг. Би чамаас 2 дахин өгш. Би одоо л бизнесийнхаа учрыг ойлгоод, контентийнхаа учрыг ойлгоод, одоо л миний зам замнал маань гайгүй болоод, эхлээ биед саад, гэрээд саад, одоо л ингэж байна. Эртөө үжин 30 гарч ээж явах учраа болдог. Тэгэхээр би чамд зам товчулж өгөх гээд шүү дээ. Цаг хугацаа очиж өгөх гээд байна. Чамаа би ингэж шаал буруу юм руу явж байгаа 25 тагаас энэ зүг байсан мэн гэж орж ирээ. Тэгээ 30 таа нэг юм зүг зам руу ороос гэж үсэхгүй. Одоо л зүг зам руу орж болох байхгүй. Тэрний үгээр би дахиад англи хэл, AI, хувийн хөгжил. Тэр дээр л анхаар. Тэгээ бити яараарай. Яарад ах ямар ч хэрэг байхгүй. Тэгээ та энийг ойлголт хийж өөрчилж өгөө зөө. Хурдтай байна гэдэг чинь чи яарна гэсэн үг биш байхгүй да. Буруу зам руугаа яарж байгаа хүн хурдтай байгаа юм. Чи зөв зам руугаа чи тогтвортой ч гэсэн сажилж ивэл наа чи хурдахгүй. Хурд гэдэг зүйл чи өөрөө compound гэдэг. Инерци авдаг. Хүүгээс хүү боддог систем шиг ингээд нэг нэгнийгээ түлхэж улам бүр ирчээ авдаг. Хурд гэдэг зүйл чи ингэж явдаг. Чи буруу зүг рүү ингээл бүтэхгүй байхад нь дүлээд байна гэдэг чинь наа чи ерөөсөө хурд биш шүү. Тэгэхээр хурдтай байна гэдэг чинь тогтвортой тууштай байна гэсэн. Энийг ойлгохгүй хүн байх юм бол би бүр ингэж шаавал да. Чи жимд очлоо чи өдөр 6 цаг workout хийлээг болчин чинь томорхоо те. Чи зүгээр л бүтэн сар өдөр болгон зүв болоод жижигхэн ч гэсэн дасгал хийж ивэл хамаагүй л өөх шатааж болчингийн бас нэмэх байх шүү. Миний хэлэх гээд байгаа хурд гэдэг чинь энэ байхгүй. Нэг дор олон нүдэд байхтай биш. Буруу зам руу яараггүйгээд байхтай. Яаралтай мөнгө гэдэг нэг галзуу соёлоо тусцсан юм шиг мөнгөний араас гүйгээд байхтай ч биш. Зөв замналаараа өдөр болгон тууштай хийж байгаа. Одоо энийг үзэж байгаа 16 та залуу чи 20 нас хүртлээр 4 жил миний яриад байгаа юм хийхэд чи 20 тоо бүр шал өөр төвчний залуу болсон байна. Тэгэхэд яана гэж нөгөө найзууд чи 20 тоо дахиад мөнгөө ярьсан явж л. Чи бүр AI-аар мастер болсон. Чи бүр төрөлхийн юм шиг англитэй болсон. Тэгээ хувийн хөгжлөөр чи шалтар болтор юм ярихаа байсан. Чи гол юм руугаа орцсон 20 тоо. Тэгэхээр нөгөө найзууд ч тэгэл хэвчээ ийм санаа байна, тийм санаа байна. Ингээд нэг мөнгө хийчүүл тэгчүүл өгшөө ингээл яваал энэ зэрэг наач дуусахгүй. 25 таач ингээл явж л байна. 30 таач баг ингээл байна. 35 таач баг тэгж л байх. Тэгэхээр гол юм руугаа л хувийн хөгжилтэй хөрөнгө оруулалт юм. Хувийн хөгжил нь номноос эхэлнэ, ментороос эхэлнэ, хүрээллээс эхэлнэ, нетворкоос эхэлнэ. Тэгээд маш их юм дээр алдаж онохоос эхэлнэ. Тэгээ алдаал, бүдрээл, өвдгөө шалблаал чи ингээд урагшаага бүдрээл яваалаа шүү дээ. Тэр чинь хувийн хөгжилч амар тус болно. Алдаж үзээгүй юм чинь лаг биш. Маш их алдсан мөртлөө тууштай яваал, хичээгээл, улам бүр сайжраал, алдаагаа давтахгүй яваалаа хүн жижиг аюултай тоглож байгаа байхгүй. Тэр миний хэлэх зүйл дараагийн 4 жил ерөөсөө саяны зүйлүүд дээр анхаарал үз. Одоо 2030 онд бүгд юу болохыг харъя л та. Окей, 16 таа тэгвэл тийм байт юм байна. Тэгвэл 22 таа залуучууд их сургуулаа төгссөн. Ажлын байран дээр гарна. Нэг юм байна. Миний анзаарсан яг их сургуулийн 2 дугаар курсээс хоошоогоо залуучуудад нэг амар том асуудал байт юм байна. Яг 20 нас хүрээл нэг шал өөр нэг юм байна. Тэрний үгээр 20 хүрчхээр өөрийгөө том хүн болсон гэж бодоод хэр оргийн хүний үгийг сонсгоо байгаад ерөөсөн нийгмийн уламжлалт систем рүү зүгээр эргэж буцахгүйгээр шумпцдаг. 20-той болсон хүн чинь ингээд нэг юм нийгмийн нэг хэсэг болсон юм шиг жүжиглээд байдаг байхгүй. Тэгэхээр бро чи хөгшрөөгүй хөөе. Чи дөнгөж 20-той зай. Чи бүр жиггэн өвдгөө шалбалж идэг, юм туршиж үзэж идэг, фейлдж идэг үе чинь байхгүй. Чи 20-той яах хэрэгтэй гэж миний хэлэх юм. Чи 16-таас нэг онцгой ялгаа байхгүй. Жоох мэдээж туршлага байгаа. Ур чадвар бол тодорхой хэмжээнд суудсан ба. Гэтэ чи 16-тай юм шиг тэр нэг юм мэдрэмж vibe биш тэ. Чиний чамд байгаа нэг юм өсөглөн шинэ юм туршиж үзэхээс айдаггүй. Бро чи наадхаа алдгал юм бол чи ингээл хөгшөнд үзэг болчихж байна гэсэн. Фейлдхээс айдаггүй. Эрсдэл үүрхээс айдаггүй. Шинэ юм ихлүүлэхэд өмнө нь босгоцсон байсан юм хаяад явахаас ч айдаггүй. Энэ зан чанар чинь чамааг инновацлог, прогрессив өсөлттэй залуу хүн болгож байгаа шүү дээ. Тэгэхэд 20 хүрсэн мөртлөө эрсдэл таахгүй. Одоо нэг гэр бүл, ажил амьдралаа одоо нэг юм ойлгож байна нэг дөрвөлчин 20-той хүн чинь амар залуу хүн шүү.
Тэгээ би бүр хэлсэн шүү дээ би сая. 2 дугаар курсын оюутнаас хоошоо юм болцсон байдгаа гэж. Би бүр яг тиймэрхүү юмуд анзаарчихсан. Би 10 орчим их сургуулиудаар явсан, үнэгүй лекц орж үзсэн. 1-р курсын гайгүй, 2-ын гайгүй, хаг сугас гайгүй. 3 4 тэгээд төгснөөс хойш ажлын байранд орсон хүмүүсүүд бро ихэнх нь бол маш эвгүй. Юм ярихаар хүлээж авахгүй. Толгоор нь орохгүй. Нэг үеийн би ингээм хөвшүүнт яриад өмөрсөн гэж байгаа юм. Юм яриад байхыг хүлээж авахгүй. Тэгээ би бүр ингээ худлаачгүй ChatGPT дээр ороод үзэхэр үзэхгүй. Тэгэхээр бро 22 хүрсэн гэдэг бол нэг хөгшөрсөн гэсэн үг биш. Чи стил залуу байгаа. Тэгэхээр 16-аас 22 насны хүмүүсийг би яагаад нэг группт авч ярьж байгаа нэхэр guys та бүгдээрээ залуу. Тийм учраас тасралтгүй ордож үзээрэй, алдсараа. Тэгээ гол юм өөрийгөө хөгжүүл, туршлага хуримтлуул, том зүйлийн араас яв, гой багтаа бол тэгээд яг зүв зүйл дээр төвлөр. Тэгэл яваалаа. Угаасаа учир нь бол бити санаа зов. Яагаад гэж таад өмнөх үеийнхэнтэйгээ өрсөлдөхгүй шүү дээ. Та дараа үетэйгээ ч өрсөлдөхгүй. Таад үеийнхэнтэйгээ л өрсөлдөнө. Тэгээ танаа үеийнхэн дотор ч цөөхөд хүмүүс байгаа шүү дээ. Тэрэн дотроос хийж байгаа нь хитгэн байгаа. Тэгээд эн чинь эртхэн хийж эхлэхгүй бол хожуу орж ирж байгаа юм чи хийгээд таадыг бараг гүцэхгүй. Тэгэхээр ерөөсөө бараг 16-аас 22 насны хүмүүс дунд хэн бараг дараагийн танаа үеийн олонний танил болох уу, хэн бараг дараагийн танаа үеийн бизнесмен болох уу гэдэг чинь одоо бараг харагдаад эхэлсэн баг. Тэд нэг фракц үсэд эхэлсэн байна. Тэдний уур чадвар дээр төвлөрөөд эхэлсэн байна. Тэд нар нэг нөлөөлтөй болсон байна. Тэд нар фэн бейстэй болчихж угаасаа танаас харагдаж байгаа одоо. Тэгэл наад хүмүүсээр ч л дэше яваад байна. Нэг их шинэ хүн нэмэгдэхгүй. Маш их хүн хасагдна явна. Тэгэл тунж үлдэх тоглоом л явна дэшег. Цаг хугацааны тоглоом, сэтгэл зүйн тоглоом. Тэр миний хэлэх зүйл нь чиний хөгшрөөгүй 16-тай залуучуудтай ойрхон бай. Магадгүй та энэ видеог үзээд яагаад энэ залуу хүн төг ах ингэж их зөвлөд байгаа юм болоо тэр гэж бодож байгаа бол нэг юм байна. Kanye West-ийн нэг яриа байдаг шүү дээ. How sway гэдэг яриа. How sway? Bro, тэр яриасыг чи бүтэн үзээд үзээрэй. Тэрэн дээр Kanye хэлж байгаа. Би зөвхөн өөрөөсөө залуу хүмүүсийг сонсно. Хөгшин хүмүүс надад санаа өгч чадахгүй гэж. I only listen to people who are younger than me. These are the only people with ideas. You cannot give me any advice. Тэгээ миний ч баримтлагдаг зарчим дээр. Би бол зөвхөн өөрөөсөө залуу хүмүүстэй хангаут хийдэг, залуу хүмүүстэй хамтардаг, залуу хүмүүсээс илүү суралцдаг. Надаас хөгшин хүн надад шин санаа хэлнэ гэж байхгүй байхгүй. Би тэр хөгшин хүний чиж би залуу хүн шүү дээ. Би тэр хүн санаа хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ би тэр хүнээс санаа асуугаав гэж чи бро. Тэгэхээр чи надаас санаа сонсоо сууж байгаа бол бро ойлгож байна уу? Би чамаас санаа сонсмоор, би чамаас шинэ AI сонсмоор шүү дээ. Би чамаас шинэ технологиудыг мэднээр шүү дээ. Тэгэхээр чи надаас юм үзээвж гэж what the fuck is wrong with you? Тэгэхээр ойлгосноо. Миний хэлсэн 3 зүйл дээр анхаар. Хувийн хөгжил, AI, англи хэл. Тэгээд чи надаас залуу хүн байж надаас сурж байгаа бол ер нь өөрөөс хийчих хэрэгтэй. Хоёулаа нэг төвшөнд ярих хэрэгтэй байхгүй юу? Окей? Тэгэхээр 2030 онд энэ видеог эргэж орж ирээд үзээрэй. Тэгээд тэр болтол яа бүксээ компьютерийн хаар цавууд та хийх юм маш их байна. Дараагийн 5 жил нам суугаад үз. Тэг юу болох нь харъя.